хичээлийн танхимд согтуу оюутан говьж тайвсаар орж ирээд багштай хандан. Багшаа тажаахан халамжсан оюутныг шалгалтанд оруулчихна штэ. За одоо яах нэг удаа оруулъя та. Эй! Шалгалтанд оруулъя гэж наатах өргөд оруулаад ир. Нэгэн түлээчинээр голын эрэг дагуу мод хийж байгаад сүхөө ус руу унахч гэж гинэ. За тэгээ уйлаа сууж байтал усын хаан гараад ирлээ. За чи яагаад уйлж гойлаа? Танаа гол руу сүхөө унахчихлаа. Одоо түлээ хийж чадахгүй болсон. Аргэрээ яаж тийжээтэй гэж бодоод уйлж байна. Наад ихсэн усын хаан алтан зүх гаргаж ирээд. Энжинэх мөн үү? Биш атам биш. Тэгвэл намаа нөө. Антмын бас л шээ. Энэ тэгвэл мөн үү? Яг мөн хантан. Яг мөн татвар ирэлтаа гэлээ. Чи их шудраг сайн хүн байна. Би чамд алтан бас мөнгөн сүхийг ч гэсэн өглөө. За ингээд мань түлээчинэр элбэг дэлбэг сайхан амьдрах боллоо. Гэтэл хэсэг хугацааны дараа эхнэр нь гол руу унчиж манер мөн л голын эрэг дээр суугаад уйлж гарч гинэ. Усын хаанч гараад ирж. За чийж бас ахаад яагаад уйлаад байгаа вэ? Амтрал тийм ганц төсөг тулгуур болсон. Хань минь гол руу унцаад байгаа. Би уудлахгүйгээд яах вэ? Агтл усын хаан хов гэснэ. Уснаас дуучин мөөм номиг гаргаад ирж байна гэдэг. За инженеер мөн үү? Мөн яг мөн. Гэтэл усын хаан уургач. Чи сайн надад бодлоолсон аа. Юу та усын хаан тэмэн. Тэгсээ би хотлоо хэлсэн. Гэхдээ та намайг ойлгохыг хичээгээрэй. Би бүгдийг тайлбарлая. Хэрвээ би мом намайг миний ихнэр биш гэсэн бол та уснаас дуучин сэрчмэ гаргаад ирэх байсан шүү дээ. Тэгэхээр би мэдээж бас л миний ихнэр биш байна гэнэ. Тэгээд та эцэст нь ихнэрийг мань гаргаад ирэхээр би мөнгө. Тэгэхээр та намайг шудраг сайн ир хүн байна гэд ихнэрээ намайг сэрчмэ өртөө цугаа өгөөд өгч шүү дээ. Тэгвэл би 3 ямтай ихнэрээ тэлж чадахгүй дөрвүүдээ аз жаргалгүй ядуу зүдүү амьдрах хэрэгтэй болно шүү дээ.